жил дэвшлийн үр шимийг Монгол улсад нийт залуучууд биш зөвхөн хэсэг нь хүртэж байна гэж нэгдсэн үндэсний байгууллага дүгнэлээ. Хүн амын 5 хүн тутмын 1 нь ядуу, 10 хүн тутмын 1 нь ажилгүй байгаа тухай нэгдсэн үндэсний байгууллагын хүний хөгжлийн индекс орсон байна. Монголын төр залуучуудынхаа итгэлийг олж авч тэдэнд хэрэгтэй бодлогыг ажил хэрэг болгох шаарлалтаа байна гэж тус байгууллагаас зөвлөж байна. Нүүбэн гишүүн орнууд жил болгон жилд нэг удаа хүний хөгжлийн үзүүлэлтүүдийг нэгтгэж энэ илтгэлийг гаргадаг. Тэгэхээр энэ жилийн илтгэлийн фокус нь залуучууд байлаа. Монгол улсын хувьд 15-34 насны залуучууд бол манай хүн амын 35%-ийг эзлэж байна. Тэгэхээр залуус бол манай хүн амын хамгийн том бүлэг, бас Монгол улсын ирээдүйн потенциал гэж нүүб тодорхойлж байна. Монгол улс хүний хөгжлийн индексээр 188 улсаас 9-р байранд жагссан байна. Өмнөх жилдээ харьцуулахад маш өчүүхэн үзүүлэлтээр буюу тэг мянганы наривчлалтаагаар бол манай энэ үзүүлэлт агсан байгаа юм. Гэсэн ч хид хідэн салбарын судалгааны дүнгүүдээс харахад Монгол улсын хөгжил залуучуудад яаж тусаж байна вэ гэдгийг харахад бол дунд болон дундаас доогуур муу гэсэн ийм дүнгүүдийг харж болохоор байна. Маш хид хідэн салбарт олол залуучууд үзүүлэлтүүдийг хүний хөгжлийн индексээр судлан гаргаснаас бид нар залуусыг эрх мэдлжүүлэх болон хөдөлмөрийн байдлынхаа тухай мэдээллийг онцлон үзэгчдэд мэдээлж байна. Тэгэхээр нүүбийн хувьд хүн амынхаа хамгийн том бүлгийн итгэлийг олж авахын тулд тэдний дуу хоолойг сайн сонсож бодлогоо залууст ээлтэй болгох шаардлагатай гэж Монгол улсын төр засгийн удирдлагчдад бол зөвлөж байна. Учир нь гэх юм бол манай залуусын тал хувь нь төр засгийн удирдлагчдаа итгэхгүй байгаа ийм дүр зураг харагдаж байна. Төр засгийн удирдлагууд залуусын итгэлийг олж авахын тулд тэдний дуу хоолойг сайн сонсох, мөн бодлого боловсруулах үйл явцдаа залуусыг оролцуулах ямар боломж байгааг судлах хэрэгтэй. Бидний олж мэдснээр иргэний нийгмийнхээр дамжуулж тэднийг сайн дурын ажилд оролцуулах, мөн сошиал медиагаар дамжуулаад өөрсдийнх нь дуу хоолой, хувь нэмрийг үнэлдэг байх. Мөн шийдвэрлэх явцдаа залуучуудыг оролцуулах хэрэгтэй гэж үзэж байна. Хүний 8-1 гэмт төр толбогддог. Эрүүл мэндийн асуудал үнэхээр бэрхшээлтэй. Хөдөө орон нутгаас ирээд сургуульд элсдэг, жирэмсэн болдог. Тэгээд сургуулаа орхиод нөгөө одоо юу гэдэг ганц үе хүний амьдралаар амьдарч нийгмийн олон одоо бэрхшээлүүдэд тулгарч гэдэг. Ингээд залуу хүн амьдралд одоо итгэлгүй болж ирж байгаа юм. Тэгэхээр төр засгийн асуудал үнэхээр бодлох хэрэгтэй байна. Өнөөдөр энэ ихтгэл тавиад байгаа гол гол одоо зөвлөмжүүдийг бид нар өнөөдөр ярих биш, цаасан дээр бичих биш, энийг хэрэгжүүлдэг ийм одоо нэгж бүтэц үүнд мөнгө хаях одоо ийм одоо хэрэгцээ бол зайлшгүй байгааг бол хаана бид нар анхаарах хэрэгтэй байна. Сонгуулиас сонгуулийн хооронд олвол эрс буурч байгаа. Гисэн идэж залуучуудын хувьд сонгуульдаа идэвхтэй оролцдогоо гэсэн ийм судалгааны дүн байна. 1990 оноос хойш гэхэд 34 хүртэлх насны залуучуудын 11% нь сонгуульд ерөөсөө оролцоогүй, а үлдсэн 89% нь бол саналаа өгч байсан гэдгийг энэ тайланд хүнд дурджээ. Манай залуусын улс төрийн идэвх инх өндөр, харин тэдний итгэл бол улс төрчдөд намхан байгааг энэ хүний хөгжлийн 2016 оны илтгэлээс харж болохоор байна. Мөн ихтэй сургууль төгсөгчдөд өрсөлдөх чадваргүй, дипломтойч гэсэн ажилгүйд л их байгаа. Ихтэй сургууль төгсөгчдийн 60% нь мэрэгжлийнхээ дагуу ажилд орж чадахгүй байна гэсэн ийм судалгааны дүнгүүд энэ илтгэлд оржээ.